Сайн бацаано Infinity English төвийн багш Оюун Жаргалын. За өнөөдрийнхөө видеогоор болохоор хэрхэн одоо гэртэ уншиж чадвараа сайжруулах боломжтой вэ гэсэн яг товчхон 5 зөвлөгөө өгөх гэсэн юм аа. Та айлт өгч байгаач бай. За эсвэл зөвхөн англи хэлнийхээ төвшин одоо сайжруулах гэж байгаач бай. Танд энэ 5 зөвлөгөө хэрэг болно гэж ол найдаж байна. За тэгэхээр хамгийн ихний 1-р зөвлөгөө нь за ерөнхийдөө бол ингээд танхимд хичээл заагаад за хүмүүсийг ажиглаж байгаад хүмүүс хамгийн их тулгардаг асуудал юу вэ гэхээр багшаа би одоо ингээд ажилтаа холбоотой ч юм уу те за эсвэл би хичээлтэй холбоотой нийтлүүдийг уншихад би аюулгүй сайн ойлгодог. Тэгсэн мэт яг ингээд таньяа өгч байгаа юмыг ингээд өгөхөөр өрөөсөө сайн ойлгож чадахгүй маа гэдэг зүйлүүд маш их гарч ирдэг байхгүй юу. За тэгэхээр 1-р танд яагаад иймэрхүү асуудлууд үүсэж байгаа вэ гэхээр бид нар одоо яг зөвхөн өөрийнхөө мэдрэгчл за эсвэл яг сурч байгаа сэдвийн агуул ямиг уншсаар байгаад тухайн төрлийнхөө үгнүүдийн ерөнхийд бол мэдлэгтэй болчихсон гэсэн үг. Тэгэхээр хэдүүлээ маш олон төрлийн одоо зүйлүүдийг уншиж гаргаж ирэх хэрэгтэй. Энэ бол хэдүүлэхний 1-р ихний алхам. За тэгэхээр хэдүүлээ эхний 1-р алхмыг гаргахын тулд танд туслах хамгийн хялбар арга юу байдаг вэ гэхээр за хэдүүлээ одоо ингээд тооцоод гаргаад үзье л да тий. Нэг хоногт өдөрт 24 цаг байдаг. Тэгвэл 24 цаг чинь нөөрэө 60 минуттай гэхэлэр бид нарт нэг өдөрт 1440 минут байгаа тийм. За тэгэхээр хідүүлээ энэ 1440 минутнаас та яг өдөрт англи хэлний хэдэн минутыг зөвхөн юм уншихад зарцуулж чадах вэ гэдэг асуултыг өөртөө тавиад яг одоо видеого одоо цогсоож байгаад нэг өөртөө тоолье. За тэгээ би одоо ингээл хичээл зааж байгаа хүмүүст ингээ хэлэхэр ихлээл хүмүүс аюулгүй тайлдаг байхгүй. Өө 40 минут, 50 минут, 60 минут ч юм уу тий. За тэнгууд хідүүлээ нөгөө одоо яг бидний өдөр тутмын амьдралд шууд одоо ийм унших дадал байхгүй байгаа учраас та ихлээ шууд 60 минут ч юм уу 40 минутыг бол угаасаа зарцуулна гэдэг хэцүү. Тэгэхээр хідүүлээ яг өдөрт би за магадгүй 5 минутаас ч эхэлж болно. Огт уншихгүйснаас 5 минут ч хамаагүй дээр 5 минут уншсаад 10 минут ч нь бол хамаагүй дээр шүү дээ тий. Тэгэхээр 1-р өөртөө ийм дадал тогтоох хэрэгтэй гэсэн. Би өдөрт яг 5 минутыг яг 10 минутыг зөвхөн англи хэлээр л юм уншихад зарцуулна гэдэг. За тэгэнгүүт та одоо өөртөө ингээд тоо гаргаж ирээд ингээд амжилт хүрэхтэй 1-р таа. За 2-р талаараа хідүүлээ ингээд хаа хамаагүй тархалсан мэдээллүүдийг уншихаасаа илүү бүх төрлийн мэдээллүүдийг ойлгож уншдаг болохын тулд бид нарт юу хэрэгтэй вэ гэхээр үг хэрэгтэй. За тэгвэл бид нар яаж ингэж одоо олон төрлийн одоо өгнүүдтэй болох вэ гэхээр хэдүүлэгээ ингээд 7 хоног ингээд хуваарлаа гаргачихна гэсэн. Одоо жишээлбэл би 1-р өдөр зөвхөн бизнесийн талаар мэдээллүүдийг уншана. 2-р өдөр би зөвхөн улс төрийн мэдээллүүдийг уншана. 3-р өдөр би зөвхөн эрүүл мэндтэй холбоотой мэдээлэл унших буюу 7 хоногийнхаа унших 7 сэдвийг категорид одоо хувааж гаргах ёстой гэсэн. Тэгэл та 1-р өдөр болгоо би бизнесийн талаар мэдээллийг яг автоматар уншина. За ингэснээр хідүүлээ бол нөгөө бүх төрлийн ямар ч одоо англи хэлээр гарч ирж байгаа зүйлүүдийг бол уншиж ойлгож чадвартай болно гэсэн. За тэгээ манай IELTS өгч байгаа оюутнууд маань тэр тусмаа бид нар одоо IELTS өгөхөд яг ямар төрлийн уншаах пассаж орж ирнэ гэдэг маань бол одоо таамаглашгүй байдаг байхгүй юу? Тэгэхээр магадгүй эрүүл мэнд орж ирж болно, зааварлагч юм уу тэгээ юу ч орж ирж болно. Тэгэхэд та тэрэн дээр өөрийгөө ингэ бэлдээд авчлаа гэсэн. За дараачийн нэг зүйл нь болохоор хэдүүлээ англи хэлээр юм уншиж байхад мэдхгүй гарч ирвэл тухайн зүйлийг орчуулах хэрэгтэй юу үгүй юу гэдэг зүйл гарч ирнэ. За тэгэнгүүт тухайн үг чинь яг тухайн өгүүлбэрийн утгыг ойлгоход одоо хамгийн чухал одоо нөлөө үзүүлж байгаа үг байх юм бол хэдүүлээ орчуулах хэрэгтэй. Ягаад гэвэл тэр үгийг л орчуулахгүй бол тэр өгүүлбэрийн утгыг гаргаж ирч чадахгүй юм тий. За тэгэнгүүт тэр үг байг одоо хэдүүлээ ингээд дарж хараад тухайн ингээд өгүүлбэрээ нийтдээ нуушаад тухайн өгүүлбэрээ юу гэлэр хэлэхэд байна гэдэг ойлгож чадчихаа бол хэдүүлээ орчуулах шаардлага байхгүй. Тухайн өгүүлбэрийнхаа утгаасаа аа за энэ үг маань нэг ийм утгыг гаргах гээд байгаа юм байна даа буюу тааварлах аргаар явж болно гэсэн. За ягаад энэ одоо тактикийг одооноос өөртөө суулгараа гэж байгаа вэ гэхээр бид нар ямарваа нэгэн одоо англи хэлний шалгалттай IELTS, TOEFL өглөө гэхэд бид нар бүх үгийг одоо мэдэх тохиолдол бол 100% байх гэж байхгүй. Тэгэхээр одооноос энэхүү тактикийг гаргаж ирээд уншаад сурцгаар хэдүүлээ очиод мэдхгүй хүмүүстээ нөгөө утгаар нь гаргаж ирээл а энэ нэг нэг гейм утга хэлэр хэлж байгаа гэдэг одоо зүйлийг өөртөө суулгаад авчихна гэсэн.
Одоо хамгийн ойрхон жишээ гэх юм бол одоо энэ гар гэдэг зүйл маань миний одоо би эрэхтний гар гэж болно. За эсвэл өрөөнөөс гарах байж болно тий. Тэгэхээр бид нэр 7 хоногт 7 өөр сэдвээр одоо мэдээлэл уншаад байснараа нэг үг маань салбар болгонд яаж өөрчлөгдөж хэрэглэгдэх гэдэг одоо утгыг гаргаж ирж хүмүүс ингээд үгийг дан үгээр нь хэлээддэг байхгүй юу? Тэгэд бид нар ингээд нэг л бүн үгтэй хүмүүс тэнгуй тухайн үгээ дараа нь яг яаж ашиглах юм гэдэгтэй тухайн үгээ өгүүл бүр болгож хэлж яах хэрэгтэй. За ми таны мэдхгүй байгаа үг гарсан өгүүлбэр татэрч ихтэн сэжиж хэрэгтэй. Тухайн үг маань одоо өгүүлбэрт яаж ашиглагддаг гэдэг зүйлийг өөртөө гаргаад ирчихсэн. Тэгээд дараа нь яг тэр өгүүлбэрээ яарч болно, бичиж болно тий. Тэгээд дараа нь ашиглах боломжтой гэсэн. За тэгэхээр манай одоо яг энэ видеог үзэж байгаа хүмүүс ямар ва нэгэн тохиолдолд англи хэл дээр өгөх зэжилтэг бол дан үгийг биш бүлтрээр зэжилж авч байгаарэ. Англи хэлэндээ prefix болон suffix гэдэг зүйл байдаг. За энэ хоёр зүйл маань болохоор нөгөө үгний уртал юм уу? За эсвэл одоо хань нь нэмэгдэхээрээ тухайн одоо үгэн дээр байх тогтмол нэг утгыг гаргаж өгдөг гэсэн. За тэгэхээр ямар нэгэн үгний уртал by гэдэг утга гарч ирэх юм бол тэр маань өөрөө 2 гэсэн утга илэрхийлж авдаг. Тэгэхээр хамгийн одоо амархан арга гэх юм бол зүгээр л Google дээр prefix, suffix гэж одоо хайгаад хамгийн өргөн хэрэглэгддэг тэр зүйлүүдийг цэвшээд авчих юм бол тэгэл задлж харалцаа урталтай нэг нь одоо prefix орсон, хойдлын suffix орсон байгаа юм чи энэ дөг нийлээд надад энэ утгыг илэрхийлж гээд байна гэдэг зүйлийг өөртөө гаргаж ирч утгыг нь ойлгох боломжтой байгаа. За та бүх үгээ мэддэг, за дүрмээ мэддэг, за тэгээд тухайн өгүүлбэрээ ойлгоод өгдөг тий. Тэнгүүт ингээд нэг л нөгөө англиар уншчихаад том пакэж харахаар тань юу ярих гэдэг нь ингээд нэг ойлгохгүй байдаг зүйл хүмүүс асуудаг байхгүй юу? За яагаад танд ийм асуудал гарч ирж байна вэ гэхээр та өөрөө англи хэл дээр академик төрлийн бичлэг яг яаж бичигддэг гэдэг зүйлийг та өөрөө мэдхгүй байх. Тэгэхээр англи хэл дээр нөгөө ямар нэгэн зүйл уншихад тэр маань өөрөө академик төрлийн бичлэг дээр явцсан байдаг. Яагаад зүгээр ингээд бид нар нэг юм уншиж байхад эхлээсээ төсөл хүртэл ингээд зүгээр чирчтэй ингээд зураасан зүйл явахгүй ингээд дотроо параграф, параграф дотор хуваагдаад байгаа нэ. За тэрхүү утгыг л гаргаж ирэх хэрэгтэй гэсэн. За тэгэхээр хэдүүлээ та хэд маань англи хэл дээр академик төрлийн бичигдсэн зүйл маань ямар дарааллаар явтын гэдэг зүйлийг хэлээ мэдчих юм бол тухайн одоо гаргаж ирэх гээд байгаа зохиолчийн санаа уншиж байгаа зүйлээ ойлгох илүү хэлбэр болж өгдөг. Одоо сургалтын төв дээр явж байгаа хичээл дээр болохоор англи хэл дээр яагаад ихэд энэ гарчин явдаг вэ? Энэ гарчийг яагаад хэвлэлэг харах хэрэгтэй вэ? Энэ параграф дээр яагаад хуваагдаад байгаа? За параграф дээр зохиолчийн ямар хэдэн санаа явдیں۔ Энэхүү санаа нь хаанаа ортын гэдэг зүйл маань илүү дэлгэрэнгүй заагддаг байгаа. Тэгэхээр энэхүү зөвлөдүүдийн талаар таад маань мэдээд авчих юм бол англи хэл дээр юм уншихад бүр илүү хэлбэр ойлгодог болно гэсэн. Яг энэхүү одоо зөвлөгөө та найдтайгаа хамт хийх боломжтой шүү дээ. За өнөөдөр төглөөд хоёлаа яг 7 хоног 7 сэдвэр уншаад за тэгээд хоорондоо ингээ ярилцаад явъя. Тэгм нөгөө талаараа хэдүүлээ яг ингээ 7 хоног зүгээр 7